Сангаас хөрөхгүйсэн. Би хүүхдэн сан. Шууд эхэлчихье. Тэхүү. За. Тийм их нэг үлээ. За та бүхний өнөөдрийн Монголын айлт хамдчилж байна. Монгол улсад гэмтэргээс урдчин сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын алба, харилцаа холбоо мэдээллийн технологийн газар, цагдаагийн ерөнхий газар, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Фара Foundation Mongolia Trimps байгууллагатай хамтран өнөөдрөөс share буюу Зөвийг түгээе хөтөлбөрийг 79-оор эхлүүлж байна. Тэгэхээр дэлхийн нийтээр цахим хэрэглээ өдрөөс өдөрт цагт өснө нэмэгдэж байгаа өнөө үед Монгол улсын хувьд цахим хэрэглээ тэр дундаа нийгмийн сүлжээний хэрэглэгчид тасралтгүй өснө нэмэгдэж байгаа. 2018 оны байдлаар Монгол улсын хэмжээнд зөвхөн нийгмийн сүлжээ хэрэглэгч 2.1 сая хүн байсан бол 2019 оны эхний хагас жилийн байдлаар 2.2 саяд хүрсэн ийм тоон үзүүлэлт бидэнд байна. Тэр дундаа нийгмийн сүлжээний энэ олон платформудаас Facebook-ыг нийт одоо нийгмийн сүлжээ хэрэглэгчдийн 92.7% хэрэгжилж байгаа. Тийм учраас бид өнөөдөр нийгмийн сүлжээний нийтвэхтэй хэрэгцээ тэр дундаа хүүхд залуучуудын дундах энэ хэрэглээ өснө нэмэгдэж байгаа өнөө үед энэ нийгмийн сүлжээний цаана байж байгаа сүрэг одоо эрсдлээс хүүхд залуучуудыг урьдчилан сэргийлэх нийгмийн сүлжээний зөв хэрэглээ тэр дундаа цахим орчинд одоо мэдээллийг зөв олж авах өөрт одоо хэрэгцээтэй шаардлагатаа одоо нийцүүлж мэдээллийг одоо ялгаж таних, хурамч мэдээллийг одоо ялгаж таних, бусдтай одоо үнэн зөв мэдээллийг хуваалцах тал дээр бид бол энэ аяныхаа одоо гол зорилгыг чиглүүлж байгаа. Тэгэхээр энэ аяны хүрээнд бид цахим сүлжээгээр болон одоо нийгмийн сүлжээгээр дамжуулж хүүхд залуучуудын дунд цахим хэрэглээг зөв болгох тал дээр одоо digital literacy буюу одоо тоон одоо бичиг үсэгтэн гэдэг энэ хөтөлбөрийг бас албан ёсоор эхлүүлж байгаа. Тэгэхээр Facebook компаниас албан ёсны эрхтэйгээр хүүхэд болон багш нарт зориулсан энэ цахим бичиг үсэгтэн гэдэг энэ одоо хичээлийг, цуврал хичээлийг бид бас өөрсдөө албан ёсоор одоо монгол хэл дээр орчуулж өөрсдөө одоо контентийг бэлтгэн хүргэнэ. Мөн энэ багш нар болон одоо хүүхдүүдэд зориулсан хичээлийг одоо их дээд сургуулиудтай хамтарч Faro Foundation Trimps байгууллагын бэлтгэгдсэн багш нараар дамжуулан энэ хичээлийг заана. Мөн одоо хүүхдүүдийн одоо энэ төрлийн одоо эрсдлээс өөрсдөө урьдчилан сэргийлэх тал дээр сэрэмжлүүлэг бүхий постэр, видео шторкуудыг олон нийтийн сүлжээгээр одоо тархах юм. Үүнээс гадна бид энэ удаагийн бидний энэ share буюу энэ арга хэмжээ өнгөрсөн 2018 оны 9-р сард бас цагдаагийн ерөнхий газартай хууль зүйн дотоод хэргийн яам гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл хамтран хийсэн анфрын хөдөлгөөний одоо 2 дахь үе шат гэж та бүхэн ойлгож болно. За асуух асуулт байна. Бид анфрын хөдөлгөөний үеэр судалгааны байгууллагаас бид нийт одоо бидний бэлтгэсэн одоо энэ цахим сүлжээний контентийг нийтээ хэдэн хүнд хүрсэн үүнээс үүдэлтэйгээр бас одоо ямархуу үр дүн гарсан бэ гэдэг талаар судалгаа хийлгэсэн. Ингээд давхарцсан тоогоор 7 сая орчим хүн анфрын хөдөлгөөний үеэр бидний бэлтгэсэн контентуудыг одоо үзсэн, бусдад тархаасан, бусдадтай хуваалцсан ийм мэдээлэл байгаа. Ер нь бол яг олон нийтийн сүлжээгээр нэлээд сайн явсан. Үүнтэй ч холбоотойгоор цахим орчинд байж байгаа одоо тэр болзошгүй эрсдлийн талаар ойлголтууд бас хүүхд залуучууд ихээс илүү эцэг эхчүүдэд нэлээд сайн одоо төрүүлсэн байх гэж бодож байна.
Даавар асуулт байна уу? За тэг. Цагдаас. За та бүгдийн амрыг ирээ. За зөвийг түгээе аян одоо нийтийн захиалгын сүлжээ хэрхэн зөв зохистой ашиглах вэ гэдэг талаар мэдээлэл түгээх, энэ төрлийн гэмтрийг зөрчлийн гаргалтыг бууруулах, урьдчилан сэргийлэх чиглэлээр зохион байгуулагдана. Тэгэхээр цахим гэмтрэгтэй, цахим сүлжээ ашиглан үлдэж байгаа гэмтрэгтэй холбоотой нэг товч тоо мэдээлэлээс та бүхэнд хүргэе. За 2012 оноос эхлээд нийтийн цахим сүлжээг Монгол улсад идэвхтэй ашиглаж эхэлсэн. Тэгэхэд 2012 онд бол улсын хэмжээнд цахим сүлжээтэй холбоотой цахим орчинд үйлдэгдсэн 14 гэмтрэг бүртгэгдэж байлаа. За 2017 оны байдлаар 299, 2018 он 659, 2019 он эхний 9 сарын байдлаар 584 гэмтрэг үйлдэгдсэн буюу энэ төрлийн гэмтрийг одоо 2012 онтой харьцуулан үзэхэд 50-60 дахин өссөн байх жишээтэй ийм зүйл байна. Энэ төрлийн гэмтрийн хөвчлэн одоо хүүхэд эмэгтэйчүүл хохирч байгаа, хүүхэд залуус их хохирч байгаа ийм зүйл байдаг. За нөгөө талаар цахим сүлжээнд энэ бусдыг гүтгэх, доромжлох, одоо захиалцааны нууцад халдах, заллин мэхлэх, компьютер мэдээлэл сүлжээний аюулгүй байдлын журмын эсрэг гэмтрэгүүд ихээр одоо үлдэгдэн, бүртгэгдэн шалгаж байгаа. За мөн оюуны өмчийн эсрэг гэмтрүүд бас энэ дээр цахим сүлжээ ашиглан гэмтрэгч үлдэгж байгаа ийм зүйл байгаа. Мэдээж энэ одоо мэдээлэл холбоо, харилцаа холбоо хөгжсөн өнөө үед цахим сүлжээгээр бас бүх төрлийн бусад төрлийн гэмтрүүд үлдэгдэх юм эрсдлүүд их байгаа. Мөн одоо өсвөр насны хүүхдүүд янз бүрийн мэдээлэл явуулах, гэмтрэгт уруу татах гэдэг одоо олон төрлийн гэмтрийн хохирогч болох ийм эрсдэл байна. Тэгэхээр энэ мэдээллийн аюулгүй байдал, мэдээллийн талаар эцэг эхчүүдэд мэдээлэл одоо сургууль зохион байгуулалт, онлайн хичээл хийх гэдэг одоо олон ажлуудыг энэхүү арга хэмжээний хүрээнд төлөвлөсөн байж байгаа. Тэгэхээр одоо нийтийн захиалгын сүлжээ бусдыг гүтгсэн, доромжилсан худал хуурмаг мэдээлэл явахад хэдэн мянган хүн үздэг үлээ. Эргээд эрэг мэдээлэл явахад одоо залруулсан мэдээлэл явах чинь эргээд тэр мэдээлэл нь хүрдгүү ч юм уу те. Нөгөө талаар одоо худал буруу ташаа мэдээллийг ч юм уу олон нийтэд түгээснээрээ одоо иргэд бас нийгэмд одоо зөв ус үйлдэл гаргаж байгаа нэг зүйл байгаамаа. Энэ дээр бас иргэд залуус маань анхаарах хэрэгтэй. Хоёрдугаарт энэ цахим сүлжээнд тавьж байгаа мэдээлэл маань тухайн үедээ явахтай тавигдаад устгалаа гэж бодоход энэ мэдээлэл өөр нэгдгийг хатгалаад авчихсан байдаг. Магадгүй 1 сар, 1 хоногийн дараа ч юм 1 жилийн дараа 10 жилийн дараа ч юм уу сэргээгээ тавигддаг хүний нэр хүндийг хутаанд оруулах ч юм уу янз бүрийн ийм сөрөг үйл явдал цахим сүлжээ ашиглан үүсдэг болохоор энэ дээр бас иргэдүүд нас нэлээд дэлгэрэнгүй мэдээлэлтэй байх шаардлагатай байна. За ингээд зөвийг түгээе аян маань 15 хоногийн хугацаанд 10 сарын одоо 1-ний өдрөөс 10 сарын 15-ны өдрийн хүртэл хугацаанд сошиал сүлжээ болон хэвлэл мэдээллийн хэрэгсэл, за иргэд олон нийт рүү чиглэсэн сургалт нөлөөллийн ажил гэдэг олон арга хэрэгслээр мэдээлэл түгээгдэх болохоор иргэд таавах юм бас зөвийг түгээж одоо нийгэмд одоо эрг мессежийг түгээж хамтран ажиллаарай гэдгийг хүсье. Баярлалаа. За эхлээд нэг та болохоор юу асуулаа шүү дээ, тийм ямар одоо тийм одоо тэмдэг тэмдэглэгээтэй холбоотой асуудал. За мэдээж 16 наснаас доош хүн үзгийн хориглоно, 18 нас гэсэн тэмдэг тэмдэглэгээ тавьдаг. За ерөнхийдөө иргэд маш сайн ойлгох хэрэгтэй. Интернет гэсэн нэг л том торон дээр мэдээлэл явж байгаа. Энэ дээр Twitter, Facebook, WeChat, YouTube те бүх одоо мэдээлүүд явж байна. За мэдээллийн одоо бүх телевизүүд бас одоо үндсэн одоо долгионоор явуулахаас гадна интернетээр бас мэдээлэл түгээж байгаа ийм зүйлүүд. Тэгэхээр энэ дээр садар самуунтай тэмцэх тухай хууль болон зөрчлийн хууль, эрүүгийн хуулиар энэ хариуцлага хүлээлгээр хуулиад өгчихсөн байгаа. Мөн зөрчлийн хуулийн дээр хүүхдийн эсрэг гэмт хэрэг үйлдэх садар самуунд уруу татах гээд 16 дугаар бүлэгтэр заагаад өгчихсөн байгаа. Тэгэхээр энэ дээр иргэд маань өөрсдөө бас нэгдүгээр мэдээлэлтэй байж байгаа. Мэдээлэлтэй байж энэ талаар өөрөө урьдчилан сэргийлэх шаардлагатай байж байгаа. Энэ мэдээллийг тавьснараа энэ мэдээллийг хүүхд бас үзэж байгаа шүү гэдэг бас бодох хэрэгтэй зүйлүүд байгаа. Хоёрдугаарт хуулийн хариуцлага хүлээх асуудал. Энэ зүгээр цаг хугацааны л асуудал.
та өнөөдөр яг одоо мэдээлэл тавиад баригдахгүй байлаа ч гэвэл хууль одоо бус үйл гаргасан байлаа үзэхэд сарын дараа магадгүй 1 хоног 2 хоногийн дараа ч юм уу баригдаад хариуцлах хүлээлт эрх зүйн орчинд байгаа гэдэг бас ойлгох хэрэгтэй юм зүйлээ. Бол манай хошуу урлагийн бас арай өөр чиглэл өгчөөд бас чиглэл байдлаар хатад өгүүлсэн. Эдгээр чи өөрсдөө бас юу байгаа штэ. Бас яс тус хэрэглэх нь дийлэх болсон. Энэ тэгээд YouTube-ээр ч юм уу материал тавьдаг байж байгаа. Энэ дээр ер нь танил тавьдаг юм ямар анхаарал цаашаа өгөх яаж хандаж ажиллах юм. За энэ дээр одоо цагдаагийн байгууллагаас мэдээж энтэй холбоотой хэн шалгалтуудыг явуулдаг. За энэ дээр одоо олонний танил гэдэг юм уу? За олонний танил урлаг соёлын байгууллагын одоо хүмүүс соён гэрүүлэх үйл ажиллагаа явуулах статал бусдыг гүтгсэн, гутаанд оромжилсан, нэр төрд халдсан ч юм уу те буруу ташаа олныг одоо айц төвшөр төрүүлсэн мэдээлэл түгээдэг. Энэ нь болохоор эргээд нийгэмд сөрөг хандлагыг бий болгож байгаа ийм зүйлүүд байгаа. Энэ дээр одоо соёлын газраас манайх руу хандаад ирсэн бас одоо алан бичгүүд байж байгаа. Холбогдох хүмүүсүүд нь мэдгэж шаардлагууд өгөөд энэ зөрчлүүдийг арилгуулж байгаа. Хэрвээ энэ цаашдаа даймжраад явах юм бол сошиалар хүнийг доромжиж болдгийм байна. Гүтгэж болдгийм байна гэдэг ийм эерэг одоо хандлага соёл тогтох эрсдэлтэй болохоор эндээс бас өрчсөн сэргийлж ажиллаж байгаа. Энэ дээр сахин бичиг гэдэг энэ хөтөлбөр Пара фаундейшнтай хамтарч хэрэгжүүлж байгаа бас тодорхой. За харилцаа холбоо мэдээлэл технологийн газар бид яг жилийн өмнө засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон бүх нийтийн тоон бичиг үсэгтэн болгох хөтөлбөрийн хүрээнд төрийн байгууллагууд болон төрийн бус байгууллагатай хамтраад Facebook-ийн яг дижитал литерэсээс энэ нийгмийн сүлжээнд хэрхэн зүй зохистой эерэг хандлагыг бүтээх үү хөтөлбөрийг Пара фаундейшн Монголын яг төрийн бус байгууллагатай хамтраад 4 сарын 1-нд нээлт хийсэн байгаа. Энэхүү зөвийг түгээе аяны хүрээнд болохоор энэ хөтөлбөрийн хүрээнд боловсруулагдах 18 төрлийн хичээлүүд байгаа. Энийг нийгмийн сүлжээнд зөв байсгай урьянд орын хичээлүүдийг та бүхэнд хүргэхээр төлөвлөж байж байгаа. Пара фаундейшн төрийн бус байгууллага яг энэ хичээлийг монголчилж буулгаад одоо Facebook кампусны хичээл гэдгийг хэлээрэй за. Бүгдээр нь өнөөдөр мэндийг хүргэе. Манай Para Foundation Mongolia болохоор Facebook компанитай 2018 оноос хойш хамтран ажиллаж байгаа. Тэгээд бас харилцаа холбоо мэдээлэл технологийн агентлагтай хамтраад яг энэ тоон бичиг үсэгтэн хөтөлбөр гэдэг яг Facebook компани Harvard их сургуульд бэлтгэгдсэн хөтөлбөрийг монгол хэл рүү орчуулад өнгөрсөн 4 сарын 1-нд аль бие усаар Монголд нээгээд тэгээд туршилт маягаар зааж үзээд нэгсэндээ Монголын хөрсөн дээр буулгаж байгаа гэсэн. Буулгаад ингээ 18 хичээлээ боловсруулсан. Энэ хичээлүүд юу заадаг вэ гэхээр хүн ер нь захин орчинд одоо нийгмийн сүлжээнд өөрийгөө хэрхэн хамгаалах уу, өөрийнхөө нэр төр хувь хүн одоо би гэдгээ яаж бий болгох уу? Ягаад тэгэхээр хүн өөрийнхөө бодит амьдрал дээр гаргадаг зангаа яг нийгмийн сүлжээн дээр гаргадаггүй. Хүн нийгмийн сүлжээнд арай өөр ханддаг. Ягаад тэгэхээр дэлгэцийн сан байдаг учраас. Тэгэхээр хүн ууж өөрийгөө идгэж зөвөр ойлгох уу? Бусад хүмүүсийн нийтэлж байгаа зүйлийг би яаж хүлээж авах уу? Ягаад тэгэхээр ихэнх хүмүүс энэ бол миний орон зай гэдэг. Гэтэл бусад хүн миний өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаа зүйлийг шүмжлэх тохиолдолч байдаг юм уу те? Гэх мэтчлэн ингээд эерэг хандлага яаж бий болох уу? Яаж захин орчноо аюулгүй байлгах уу? Өөрийнхөө нууц үгийг хэрхэн хамгаалах уу? Өөрийнхөө хувийн мэдээлэл гэдэг нь юу юм гэдгийг одоо ямар мэдээллийг хувийн мэдээлэл гэдэг байгаа тэднийг яаж нөх уу гэх мэт тийм одоо хичээлүүдийг оруулсан нийт 18 хичээлийг цуврал хичээлүүд бэлтгэгдсэн байгаа. Тэгээд яг 18 хичээлийгээ бид нар гарын авлага болгоод багш нарт ялангуяа хичээл маань болохоор 13-аас 18 насны хүүхдүүдэд зориулсан хичээл. Тэгээд багш нарт 10 жилийн хүүхдүүдийн багш нар зориулсан гарын авлага болгож бэлдээд харилцаа холбоо мэдээлэл технологийн агентлагтай хамтраад яг юм гарын авлага гаргахаар бэлтгэгдсэн байгаа. Дээрээс нь яг хичээлүүдийг уриалсан
видео хичээлүүд гэсэн үг одоо 1 минут хичээл болгоны 1 минутын видео хичээлүүдийг бэлтгээд тухайн хичээлийнхаа агуулгыг тухайн хичээлийнхаа ямар мессежийг өгөх гээд байгаа юм бэ гэдэг нь илэрхийлсэн тийм хичээлүүдийг бэлдсэн байгаа. Тэгээ энэ аяны хүрээнд бид нар сошиалоор хөвчлэн одоо цагдаагийн ерхий газар харилцаа холбоо мэдээлэл технологийн агентлаг нэг хүүхдийн сан гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх албаны Facebook пэйжүүдээр нь энэ видеонууд маань цацагдаад ирнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар бүгд тал талдаа өөрсдийнхөө сувгийн хүрээнд энэ мэдээлэлүүдээ цацаад видеонуудаа цацаад постэр логонууд оруулаад эхлэх байгаа.